Хэрэгслийг чиргдүүлсэн зарим үйлчилгээг цахимжилжүүллээ. E-Mongolia application-аас авсан лавлгаа зарим байгууллага арилжааны банкудад хүчингүй тооцогдож, иргэдээс давхар давхар лавлгаа шаарддаг байсан. Тэгвэл 69 төрлийн үйлчилгээ лавлгааг E-Mongolia цахим системд байршууллаа. За иргэд E-Mongolia-гоос авсан лавлгаа тодорхойлолт заавал хэвлэж цаасан хэлбэрээр банкнд өгч үйлчилгээ авдаг байсан бол одоо банкны үйлчилгээний ажилтан эсвэл эдийн засагч иргэнээс зөвшөөрөл авч E-Mongolia болон хур системээс шууд иргэний мэдээллийг татаж аваад үйлчилгээ үзүүлдэг болж байна. За өөрөөр хэлбэл банк иргэнээс лавлгаа тодорхойлж шаарддаггүй болж цаасан хэрэглээг халж байна. Жишээ нь банкд төр та хурж ийн харин тэр тейлер бол харилцагчийг таньж мэдэх буюу тань руу one time password гэдэг нэг удаагийн пассвортаа илгээнэ. Та иргэн батам мөн үү гэхэд тэр 6 оронтой тоог буцаахад илгээнэ. Тэгэнгүүт харилцагчийнхаа зөвшөөрснөөр тухайн иргэн зээл авахд ямар ямар лавлгаанууд шаарддаг. Тэр лавлгаануудыг тэр тейлер эдийн засгийнч өөрөө боловсруулаад хадгалчихна гэсэн. Иргэнээс нь хэвгүй. Иргэнийг бүртгүүлээс аваад татвараас аваад чи төрийн сандар мөнгөө тушаа. Чи одоо цагдаагийн байгууллагын тодорхойлолт олж иргээд ингээд дунд нь чирэгдэл үүсгэж байхгүй гэсэн. Нэгэнтээ төр өөрт байгаа мэдүүлгийг өөрөө боловсруулахаас иргэнийг боловсруулах гэж шаарддаг. Ингээд банк санхүүгийн салбарт лавлгаа үгүй болсноороо нэгт хүнд суртал бий. Хоёрт бол маш их хэмнэлт байж байна. Дээрээс нь энэ өргөн агуулгаараа хотын төвлөрөлт үйлчлэлд бас иргэн нөлөө үзүүлнэ. Арилжааны банкуд хэрэглэгчийг таньж мэдэх үйл ажиллагаагаа цахимаар явуулснаар маш олон төрлийн зардлыг хэмжиж байгаа. Хэрэглэгчдээс авж байгаа шимтгэл, хураамж болон альва төрлийн зардлыг бол хэрэглэгчийн зүгээс хэмнэгдэж байгаа бол нөгөө талаас арилжааны банкны зүгээс цахим буюу одоо цаасан хэрэглээг халж цахимаар хэрэглэгчээ бүртгэх хэрэглэгчийн одоо харилцагчийн хувийн бүртгэх урт хугацаанд харилцагчийн талаар мэдээллийг өөр дөрөөр хадгалах ингэснээр тухайн арилжааны банкны шийдвэр гаргалтын процесс бизнесийн үйл ажиллагаанд бол эргээр нөлөөлөх бол үр дагавартай байгаа. За банкны салбарын системийг хэрхэн ашиглах талаар талтан тамрагдаж за төрийн банкнаас эхэлж системийг хэрэглээндээ нэвтрүүлж эхлээд байна. За Монгол Улсын Засгийн газрын 11-11 төвд өнгөрсөн 3 сарын хугацаанд иргэдээс ирүүлсэн санал хүсэлтийн 60% нь лавлгаа тодорхойлолттой холбоотой санал хүсэлт байсан. За мөн зөвхөн лавлгаа тодорхойлолт авахын тулд сар бүр 20-30 мянган иргэн нэг цагийн төвүүдээр үйлчлэгээ үзүүлдэг гэх судалгаа гарсан. За эдгээр лавлгаа тодорхойлолтын дийлэнхийг банк санхүүгийн байгууллага, улсын бүртгэл, газрын албаныхан эзэлдэг байна. За үүнээс харуул лавлгаа E-Mongolia системийг нэвтрүүлснээр нийслэлийн төвжирэл бууруулгач тодорхой хувь нэмэр оруулна гэж албаныхан үзэж байна. За цаашид иргэнээс лавлгаа тодорхойлж шаарддаг бүх салбарт уг системийг үе шаттай нэвтрүүлэхээр цахим мөгжил, харилцаа холбооны яам ажиллаж байна.